James Fenimore Cooper'ın zakal, mürç, hırın zorudgar hesig. Үүрээр мөрч кэп хоёр арлын байдалтай сайтар танилцахын тулд дээвэр дээр дахин гарв. Цэргэн хээрийн бэхлэлтийн хавтгай дээврийг тойруулан намхан хашлах хийсэн нь дээр зогсож буй хүмүүсийг найтвартай хамгаалахаас гадна далдаас буудаж болох бөлгөө. Өндөр бос авч ихээхэн бат бөх хамгаалтын цаанаас арал түүн рүү салаалсан голын бараг бүх татуурга тэр хоёрт бүхэлдээ шахуу харагдаж зөвхөн утны цаана байгаа юмс л үзэгдэхгүй байлаа. Шуург зогссон ч гэсэн өмнө зүгээс хүчтэй салхилсан хэвээр тул хөөсрөн овлоцгон ялгүй намдаж гүн ногоон харагдах голын ус энд тэндээ бэдэртэж байлаа. Арал зүүнээсээ баруун тийш чиглэсэн бараг шулуун 100 хэлбэртэй аж. Тийм болохоор түүний татуур ямар ч онгоц далбаагаан дэлгэн салхины альж чиглэлийн дагуу хөвөх боломжтой аж. Тэр хоёр одоо Освегоос ирэх тусламжинд л найдаж байсан тул кэп эл байдлыг дорн ойлгоод тэр тухайга мөрчөд тайлбарлаж өгчээ. Мөрч кэп хоёр чингэж тал талт хий сэрэмжлэн харж зогсож байтал кэп гэнэт. Далба! Далба! Хэмээн баясан хашгирчээ. Мөрч өвгөн усан цэргийн ширтэж байгаа зүг рүү эргэн харж баяр бахтлыг нь төрүүлсэн зүйлийг олж үзв. Тэр хоёр өндөр газар зогсож байсан болохоор ойрлцоох арал алган тэр байгаа юм шиг харагдаж байв. Тэндээс баруун урд урах нэгэн арлыг хөвөлөн ургасан бутыг нэвтлэн үнэхээр далбаа харагджээ. Хөлөг онгоц усан цэргүүдийн ярдэгчлэн баг далбаатаа авч салхинд туугдан хар хурдаараа давхих хөлөг мөрөдөл хурдлах тул мөнөөх цагаан далбаа ногоон бутны сэмхийгээр жирэлзэн өнгөрөх нь тэнгэрт нүх үүл лүгэ айдал харагдж байна. Мөрч тэр онгоц найз нөхрийнх нь бишийг үзээд "Үгүй ээ, энэ яагаад ч Жаспер биш. Тэр хар хөө хоцорч явна гарцаагүй боллоо." Энэ онгоцыг Францчууд өөрсдийн анд нөхөд араал эцэн мингүүдэд туслуулахаар илгээсэн байна хэмээн хэлв. Гэтэл тэрхүү эгзэгтэй мөчд өөртөө ихтэй байдаг ердийн зангараан кэп. Ханта мэн, чи ёстой ганц ан дурах шиг боллоо то. Цэнгэг ус юм уу давстан алинч байлаа гэсэн энэ чинь үерийн гол шургын илүү нарийн эсгсэн дээд булан харагдаж байна. Тэгээд ч кафелэн дэше өлийсэн байхыг харахгүй байна уу? Гафелн хэдийгээр өлгөрч гисэн ер муугүй байгааг нь ядахтан бодолцмоор юм та. Үнийг хэлэхэд би ер ялгаж харахгүй байна гэлээ. Үнэхээр түүний хувьд зөвхөн эдгээр нэрсэл гэхэд учир нь үл олдох хятад хэл шиг санагдана. Яалаа гэж тэ таны нүдэнд өртөхгүй юм гэж байхгүй гэж би боддгийг юмсан. Хачин юм аа. Надад бол энэ грот, шург, гафел, далба нэн танил бай. Харин бэ таны оронд байсансан бол хараа минь муудаж байгаа юм биш байц гэж бодмаар санагдаж байна. Үнэхээр Жаспер энд байгаа юм бол болгоомжлох явдал ердөө чалах. 8 тэрч байтугай 9 цаг энэ бэхлэлтэд бид мингүүдийн бүх шаарнуудыг ирсэн ч тэсэгтэл тэснэ. Бидний ухран ухартал цэнгэг ус хамгаалах болбол цөхрөнгөө барах хэрэггүй. Харин залуу маань дэслэгчийн нэгэн адил эрэхт бөгсөн хүмүүсийн дээрэс битгий орчхосоо байлаа. Төөнт чэн хамаагүй учир байгаа юм. Зангу буулган зогсох газрыг зааж өгөх төхөө хэлцэн тохирдог байж л та. Тагвас хөл хорих газар царигийн эмнэлэг хүртэл зохион байгуулсан бол зүгээрсэн. Тагсан цагт бид энэ мингүүдийг хуйл хүндэлдэг болгох байсан юм. Таны хэлж байгаачлан энэ сайнэр аралд ойртож ирвэл бид хөнгөн хөлгийг сүрсэн тооцоос өөр харахгүй. Мөрчгүй. Энэ Жаспер ч бидний нөхөр биш. Францчуудын нууц холбоотон ч юм билүү. Эний мэдж байгаагаар бол дэслэгч түүнийг ингэж л үздэг байсан. Энэ бүх явдал ямар нэгэн урвалт шиг санагдаад байна да. Одоохон бид учрыг олноо. Одоохон эрхэм кэп. За тэр хөнгөн хөлөг зэргэлдэх жижиг арлын цаанаас гараад ирлээ. 5 минутын дараа бүх юм тодорхой болно. Залууд ямар нэг ямар урдчлан сэргийлэх тохио өгөх юмсан. Бидний анхааруулж чадаагүй байсаар байтал занганд орчхвол даанч зохисгүй юм болно. Үер арлын зүгээс үлэх салхинд туугдан ардаа цагаан зам датуулан татуургаар нисэх адил хурдлан хөвж явсан болохоор бодох зав олдсонгүй. Тавцан дээр нь хинч байсангүй. Хэдийгээр үер маш хурдан явж байгаа ч гэсэн чиглэл нь яг зөв бай. Түүний жолооны ард огт хүнгүй тул хинч тохиог харах хүлээд. Энэ ер бишийн үзэгдлийг харсан кэп тагч гайхширан зогсож байв. Тэгтэл үерийг ойртож ирэхэд
Иштовтор осын тусламжтайгаар үл үзэгдэх жолоогоор түүний залуурыг хөдөлгөж байгааг усан цэргийн туршлагатайнууд олж харжээ. Төдөлгүй нууц тайлагдж хөнгөн хөлгийн багийнхан түүний нилээд өндөр хашлагны цаана хөвтсгэс нь мэдэгджээ. Мөрч нөхрийнхөө тайлбарлан хэлхийг сонсож харамсан толгойгоо сэгсэрч байлаа. Хөнгөн хөлөг дээр түүний цөөхөн хүнтэй багийнхан байгаа байж таархна. Энэ бол могоо Освега хурч чадаагүй гэсэн үг. Бид цайзаас ямар ч тусламж хүлээх хэрэггүй боллоо. Лондид Жасперийг өөр хин нэгнэр солих бодол ав ороогүй. Ийм хүн дүй Жаспер бүхэл бүтэн багийг ганцаараа төлөөлж чадан шүү дээ. Эрхэм кэп. Бид гурвуулаа зөрөгтэй хамгаалалт тулалтхаас өөр аргагүй. Та усан цэргийн хувьд хөнгөн хөлөгтэй холбоо барихтун. Жасперт нуурын төрсөн гэр шиг нь юм чинь усан дээр ажилнэц. Харин миний чадварт найдан үлдсэн бүгдийн даалгахтун. Бид мэблийн төлөө эрэлхэг зөрөгтэй тулалдах ёстой. Энэ бол бидний үүрэг. Бид үүргээ биелүүлэх болно. Хэмээн кэп нар мандаж байхад хуйхаа бүтэн байгаад нилээд зөрөгтэй хэлээд. Үер гарч ирсэн нь цэнгэг ус ямар ч байсан шударга хүн гэж бодоход хүргэж байна. Жаспер сэрэмжтэй залуу болохоор арлаас нилээд зайдуу газар ирчхэд газар дээр гарахаасаа өмнө энд юу болж байгааг шалгаж мэдэх зорилготой сууж байхаас зайлахгүй. Харво, тэр хараач хэмээн мөрч сэтгэл хөдлөн хашгирав. Тэр үерийн давтсан дээр могойн суман зав байна. Удирдагч хөнгөн хөлөг дээр гарч тэдэнд бидний байдлыг мэдээлснээс зайлахгүй боллоо. Делавар бол Минго биш. Тэр нэг бол юу байгааг ухэлнэ, нэг бол таг чимээгүй байх хүн гэлээ. Мөрч бүх Делаварыг сайн санаатан бүх Мингийг үл бүтэх итгээд гэж үзэх дуртай ажээ. Энэ нь уншигчдад аль хэдийн тодорхой болсон байж таарна. Замч эхнийх нь үнэн болохыг өндрүүнэлж, харин сүүлчийнхэн тухайд үнэн хэлэх гэж байдгаараа хичээн байхад нь ч хинч итгэхэн болсон манай зарим сараачгчдийн тухай манай орны ухаалаг үлэмж ажигч хүмүүс боддог шигээр бодно. Энэ суман зав хөнгөн хөлгийх байж болно шүү дээ. Энэ гайхал хөлгийг эндээс хөдөлхөд тав цан дээр нь суман зав харагдаж байсан шүү дээ гэж гойчлох дуртай далаачин хэллээ. Тийм ч байж болно кэп. Хэрэв та өөрийнхөө хөлгийг грот кафелаар нь мэддэг бол би өди олон жил хил дээр байхдаа суман зав мөр зэргийг бас ялгахтайган болсон шүү. Та шинэ хийсэн далбайг таньж, харин би суман завыг хийсэн шинхэн холтсыг нь таньлаа. Энэ бол аврагмогоон суман зав. Тэр буянтай хүн шүү. Хэрийн бэхлэлт бүслэгдсэнийг харангуута хороо руу яран очиж замда үертэй дайрлдж болсон бүх явдлыг хилээд бидний туслахаар хөнгөн хөлгийг нааш нь авчирсан байл шүү дээ. Бурхны авралаар түүнийг эрхэм Жаспер залж явах болтугай. Нээрэ чи тийм байгаасаа байлаа. Урвагч юм уу аль өсвөл үнэн чудрагийн айлнч байлаа гэсэн тэр залуу шуурхтай тун сүрхий үзэлцэж байсан шүү. Үүнийг бас бодолцох хэрэгтэй. Хөрхрийг гатлахтай ямар байсан гэж хэмээ мөрч өгөөлээд түүний хажуу руу тохоогоороо зөөлн нударч сайхан сэтгэлийн угаас мушилзан инээснэ. Жаалху өөрийн гараар бид бүгдийн хуйхыг хууллаач гэсэн түүнд зөвийг өгөх хэрэгтэй гэж хэллээ. Үер кэпи мархан аргагүй болтол ойрхон хурч ирлээ. Тэр мөчид байгалийн байдал тодорхой бичгээс аргагүй тийм өвөрмөц сонин болсон байна. Тэгвэл бидний дүрслэн харуулхыг хүссэн дүрслэлийн талаар уншигч илүү зөв төсөөлөлтэй болно. Шуурга бас л намдаагүй. Мод үзүүрээрээ газрын хөрсөнд хүргэсэн хэмээн тэмүүлэх мэт туйхнаа найгалцсан. Түүний мөчрт эсгэрэх салхин алсад довтлон одох тэрэгний чимээг санагдуулна. Жилийн энэ лулралд тасран унах нь амархан навчис салхинд туугдан агаарт бужигнаж сүрг шуу адил арлаас арал дамжин байлаа. Тэдгээр навчсны сэрчгэнэх чимээ байгааг үсэн бол эргэн тойронд оршуулхын газар адил намгүн байхасан болгоо. Гэвч зэрлгүүд арлыг бас л орхиж яваагүй тул тэдний суман онгоцууд 55 дугаар хорооны завнуудтай цуг зогсоолын зориулалтаар ашигласан бяцхан тохойд зогсож байлаа. Ийхүү энэ жанууд байгаа өөр ямар ч шинж тэмдэг байсангүй. Тэдний санаанд ч ороогүй хөнгөн хөлөг эргэж ирсэн нь сандралд орулсан хэдий. Аян дайны замд сонор соргог явах учиртай гих мах цусанд нь шингэсэн дадал зуршил нь тэднийг өчүүхэн төдий сэжиг мэдэгдмэгц
Нөхрөөгаа дахин ордог үн гэдэл нуугтахад хүргэсэн нь тэр байлаа. Бэхлэлтэд нам гүн байв. Мөрч кэп хоёр өөрсдөө далдлан урьдчилсан сэргийлэх бүх арга хэмжээг авч цутглан хянсан хэвээр байлаа. Үерийн давцсан дээр ер юу ч үгүй юм шиг байх нь үлгэрийн ер бусын явдал мэт санагдна. Хэний ч жолоодлоггүйгээр урагшлан яваг нь ажигласан индианоотыг айн бишрэг сэтгэл эзэмдэж хамгийн зүрх зөрхтөнч хүртэл эхлээд нэн ургаштай эхэлсэн довтлогоноо бүтэлтэй төгснө гэдэгт эргэлзэж эхлэв. Тэрч байтугай нуурын хоёр биеэр нутгалдаг цагаан арстнуудтай харилцаа холбоотой байж дадсан гэлбэрч хүртэл тэрхүү хөнгүй хөлөг онгоц гараад ирсэн нь муу ярын санагдаж тэрээр төтгөн ойн гүнд дахин шурган орсондоо баяртай байлаа. Энэ үед хөнгөн хөлөг зогсолтгүй хурднаар урагшилсаар л байв. Тэр салхинд үлээгдэж ялгүй дайвалцсанаа дахин тэгшрэн цутгалангийн дунд хэрээр ус хөөсрүүлэн явж байлаа. Чохомхөө ахуй амьдралын гай зовлонд нэрвэгцэн ухаантан аюул өнгөрмөгц дахин тэргүүнээ өндөр өргөн босч ирдэг байлаа. Хөнгөн хөлгийн талбай хүмсэн ч гэлээ маш хурдан явах тул бутсоог моддын цаагуур цагаан үйл адил гялалцсан гарч ирснээсээ хойш 40 минут өнгөрөхөд аль хэдийн бэхлэлттэй зэрэгцэн ирчихсэн байна. Хөнгөн хөлөг ийхүү ил бүргэдийн үүрэнд хүрч ирэхэд мөрч кэп хоёр түүний тавцсан сайн харахын тулд нуугдж байсан газраасаа гарч ирв. Гэтэл гайхалтай юм болж Жаспер цэнгэг ус генет хөлөг дээрээ үсрэн босож ирээд гурван удаа баясгалантайгаар хашгиран нөхөдтэйгөө мэдчлэх нь тэр. Кэп аюулыг умартан чангаар хашгиран дүнзэн тавцсан дээр үсрэн буужээ. Аз болоход бутны цаана хэвтэж байсан дайснуудын ганцхан ч буудаагүй түүнийг аварчээ. Тэгтэл мөрч байлдааны төвөгтэй байдлыг үл анхааран зөвхөн ажил төрлөө л бодож байв. Мөрч найзыгаа үзээд цангинсан дуугаар "Жаспер, биднийг дэмжээрэй. Тэгвэл яллт манай талд шүү. Тэр бутнуудыг овоо харандаан оруулж байгаад муу сайн зэрлгүүдийг ятуу шиг үргээгээд өг" хэмээн хашгирчээ. Гэвч мөрчин үг салхинд хөөгдөж Жасперт бараг үч дуулцсангүй. Энэ үеэс үер аль хэдийн тэдний хажуугаар өнгөрч бидэн хормын дараа гэхэд хээрийн бэхлэлтийг халахалсан ойн цагуур орж бараан тасруу. Тэнхүү хэсэг хугацаанд түгшүүр төрүүлснэ. Далбаа модтын чөлөөгөөр дахин цайран харагдав. Жаспер хөлгөө салхин дагуу эргүүлж чиглэлээ өөрчлөн арлын нүмерт оров. Бидний хэдийн тайлбарлан хэлсэнчлэн ийм ажиллагаа хийхэд салхи хүрэлцэхүйц хүчтэй байсан болохоор хөнгөн хөлөг салхины дагуу ямар ч бэрхшээлгүйгээр хөвсөөр арлын салхитай талд гарч чадах бай. Энэ бүхэн гайхмаар хялбархан хийгдэж байлаа. Хиний ч оролцоогүйгээр далбаа өөрөө эргэж дуулгууртай хөлөг онгоцыг зөвхөн залуураар өдөртөн чиглүүлж байв. Үзвэс үер тагнуул хийх зоригтой яваан илт. Гэвч арлыг бүтэн тойрч дахин салхин талаас нөгөө цутглан гараан гарч ирээд жолоог нь зүүн тал руу дарсанд чиглэлээ өөрчлөн эргэв. Багасхан хумсан дарвуул салхинд цүлхийн их буугаар буудах мэт их чимээтэйгээр дуугарсанд дарвуул ойдлоор нь задрахгүй гэж кэп ажээ. Эрхэм дээдэс маань эд зэргийн далбаа хийлэгдгийм байна гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Бас жаалгүй эгэл сайн сургууль хийсэн юм шиг онгоцон чадварлаг жолоодж байгааг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Хэрв ил худал үгний эцэст энэ чөтгөрийн цэнгэг ус өөрийнхөө урлагт энтхийн цэнгэг усанд суралцсан гэдэгт би итгэх болвол намайг аянг нэргэг эрхэм мөрчөө гэж өвгөн далайчин хэлв. Ямар ч байсан энд яг энд л сурсан юм да. Тэр далай юр үзээгүй бөгөөд манай Онтария нуурын усанд л ийм гарамгай ахмад болсон юм. Түүнийг далбаатай хийгээд далбаагүй завьнуудад төрөлхийн авиастаа хүн гэсэн бодол миний толгойд байнга төрдөг. Үүний төлөө ч ямагт хүндэлж ирсэн юм. Харин тэр урманд тэрсэлсэн худал хэлж хуурмаг зан гаргасан ч гэх шиг элдвийн бузар булаа юмсын тухайд гэвэл кэп анд минь. Жаспер Вестерн гэдэг чинь хамгийн эрэлхэг Делавар дайчин шиг үнэн ч шударга хүн шүү дээ. Та хэрв жинхэнэ үнэн ч шударга хүнийг олж үзье гэж байгаа бол Делаварууд дээр очих тун. Тэнтэл жинхэнэ эр хүн ч байдгийн. Үерийг түрүүчийн чиглэлээр хөвж эхлэхэд кэп "Нөгөө тагчнаа эргэж байна" гэж сэтгэл хөдлөн хашгирсна. Одоо харин жаалгүй юу сэтснэг л хардаг хэрэгтэй. Тэр тосгоны жаал охин бүжиглэж байгаа юм шиг татуургад эргэлдэж чадахгүй байлгүй гэв. Үер тэндээс холдон одох тусам
Бэхлэлт дээр гараад түүний барааг харж байсан мөрч Кэп 2 Жаспер арай шууд эрг рүү явж очих гэж байгаа юм биш үст дээ гэж эмээн. Нохондоо ямар ч сэжиггүй ойртон ирж байгаа олзыг газар наалдан хевтээд отон харж байдаг бар эдэл. Өөрсдийн нуугдсан газраас хөлгийг ажиглан харж байсан зэрлгүүд шун хайрын ширтэж байна. Гэвч Жаспер шал өөр бодолтой байлаа. Тэр эрг орчмын газар хийгээд усны гүнийг сайн мэдэх тул хөнгөн хөлгийг ямар ч төвөггүйгээр эрг рүү гарч чадна гэдэгт эргэлцэхгүй байна. Жаспер нэгэн жижиг болон руу зоригтой гихч очиж цэргийнхэн аргамжаатай байгаа хоёр завийг гогтон авч чирсээр цутгалн руу авч явв. Дүйн химийн хоёр завтай бүх суман зав холбоотой байсан тул залуу ахмад зоригтой анжилттай үйллэлээр индианчуудыг арал дээрээс явах ямар ч аргагүй болгожээ. Тэд сэлхээс өөрөөр тэндээс холдох харахгүй болох нь тэр. Индианчууд ямар хүнд байдалд орсноо тэр дарив ойлгож үсрэн босцооч дэмий үүмэлдэн хашгиралдаж агаард хий бодсон боловч тэр нь ямар ч тус нэмэр болсонгүй. Ирокезуудын гэн сэрэггүй зан тэгж өөрсдийг нь шийтгэлээ. Хоёр удаа буудах сонстов. Эхний сум мөрч их байсан бөгөөд нэг индианы тархи хаг бууд нь нам унгав. Хоёр дахьийг нь үер дээрээс делавар буудчээ. Тэрээр өөрийн амт нөхөр шиг хэдийгээр мэрэгэн буудагч биш ч гэсэн нэг индианыг амьдралын туршид эрэмдэг болгожээ. Үерийн багийнхан баяр хөөр болцгооч, харин зэрлгүүд яг л нэг хүн шиг газрын гав руу орвуу гэлтэй нүдрэмхийн зур алга болцгоо. Мөрч хоёр дахь буун дууг сонсоод энэ могоо байна. Би түүний буун дууг өөрийнхөө урт харийн дуунаас дутхгүй ялгаж мэддгийм. Тэр болгон нам болгодгүй ч гэсэн алдарт альбуу да. Яах вэ сайн хэрэг? Чингачгүйг Жаспер хоёр усан дээр, Кэп анд бид хоёр хэрим бэхлэлт дээр байж байна. Хэрэв бид энэ алуурчин мингүүдэд дайснаа хэрхэн дарж чаддгаан эс үзүүлбэл ичгэвтэр болно биз дээ гэж өгөөлөв. Үер урагшилсаар байв. Арлын төгсгөл хүрээд Жаспер олзолсон суман завнуудаа усны урсгал дагуулан тавив. Тэдэн салхинд туугдан харуулын цэгээс нэгэн бээр илүү газарт эрэгт хүртэл урсах болно. Дараа нь хөнгөн хөлөг салхин дагуу эргээд урсгал сөрөн явж байснаа өөр цутгаланд орж арлын зүг эргэлээ. Индианчуудын отон хевдэж байгаа тэр дохоотой зэрэгцэн ирж буй хөнгөн хөлгийн тавцан дээр их буу зоосон байхыг хараад баярлсан гэж тоомгүй. Тэгтэлж эргийн бут сөөг дээр тугалган мөндөр эсгэрэн асгарч эхэллээ. Ирокезууд гентийн энхүү тулган аадарт сандрахдаа бодний сүрэг нисхээс ч илүү хурдан бутран зогцсон бөгөөд ангийн урт бууны суман дөртөн дахин нэг улаан арьст нь нам унаж, хоёр дахь нь Чингачгүүгийн суман доногдоод хазган сар одов. Индианууд хорвхон зур нуугдаж алга болов. Хоёр тал шин тулаанд бэлтгэж байтал санамсаргүй юм болж. Зуны шүүдэр Франц офицер Мюриг дагуулан гартаа цагаан дарцэг барьсаар гарч ирж элтэд найрамдахыг дохиолон бүгдийг зогсоолоо. Дараа нь бэхлэлтийн ханны дэргэд хилэлцээр болж нуугдаж амжаагүй нь бүгд ангийн бууны мэрэгэн овооны харандор зогсож байлаа. Жаспер хилэлцээр хийгчд руу бууныхан амыг харуулан мөнөө хэрийн бэхлэлтийн харалдаа зангуугаа хайм зогсов. Тиймээс бялт зохогч усан цэргээс бусад бүслэгдсэн болон хөнгөн хөлөг дээр байгаа тэдний нөхөд айх юмгүйгээр нуугдсан газраасаа гарч ирцгээ. Ганцхан Чингачгүүг зайлшгүй шаардлагаар бус зүгээр л датсан зангаараа нуугдж хэвтэв. Мөрчо, та нар яллаа. Та нартай найрамдахаар Ахмад Сэнгэли өөр юм биеэр энд хурч ирээд байна. Та нартай Вангийн хаан болон эх орныхон төлөө баатарлагаар тулалдсны эцэст эрхэм хүндтэй ухралт хийхийг нь эрэлхэг зоригт офицерт та нар татгалзаж чадахгүй биз дээ. Та нар шудраг үнэнч байсны төлөө Ахмадтай тооцоо хийхэргүй нэн үнэнч шудраг хүмүүс билээ. Би өрн эрхийнхээ дагуу та нарт дараах болцлыг санал болгож байна. Үүнд дайсан арлыг цэвэрлэж олзлогдохстыг солилтсон алагдсан хүмүүсийн хуйхийг буцааж өгөх болно. Ачаа хөсөг их бөөгүй учраас тэднээс өөр авах юм юу байх вэлээ гэж арын алдны дарга хашгиран хэлв. Салхитан дээр тэд бие биесээ хол байсан тул арын албаны дарга их чанга дуугаар хэлсэн учраас түүний үг хэрийн бэхлэлтийн дээвэр болон үер дээр байгаа хүмүүс адилхан сайн сонстдож байна. Жаспер, чи юу гэж хариу хэлмээр байна? Ямар болцол тавьж байгааг нь чи сонсов уу?
Чиний хэр бол энэ алуурчтыг толгой хандсан зүгтэн тавьж явуулах нь зөв үү? Аль эсвэл бид хожим андахгүй таньж байхын тулд тосгон суйрандаа хонийг яаж эмнэж тамгалдаг шиг эднийг эмнэж тамгалах нь зөв үү? Гэж мөрч асуув. Мэйбл дүнх юм юу болсон? Хэрэв бид түүний ганц үсийгч гэлээ хүндсэн бол Ирокезийн бүх омгийн хохин болог. Залуу эр ингэж хэлэхдээ сайхан царайн барасныг бэхлэлт дээр байсан хүмүүс хүртэл ажиглжээ. Үгүй ээ, үгүй. Тэр зөв зүгээр бэхлэлтэд эцгийгэн эмэгтэй хүний ясаар асарч байгаа. Дэслэгчийн шаргацны төлөө бид өшөө авч болохгүй. Тэр үнэн чудраг халз тулалдаанд шарх олсон юм. Харин Мэйблийн тухайд сүүлчийн хэрэг явдлуудын тухай сонссон бүсгүй. Би энд байна гэсээр дээвэр дээр гарч ирэв. Бурхны нэрийг барин гуй дахин бүү устгах түн цус хангалттай урслаа. Хэрв эдгээр хүмүүс эндээс явахыг хүсэж байгаа бол мөрч. Хэрв эд арлыг зүхээр орхих гэж байгаа бол Жаспер тэднийг бүү саатулах түн хөөрхий эцэг минь сүүлчийн мөчөө хүлээж байна. Тэр амар амгалангийн дунд сэтгэл уяг нүд аник гэж би хүсэж байна. Явцгаа, явцгаа индиануудаа, француудаа. Бид цаашдаа та нарын дайсан биш. Та нарын хинд ч бид муу юм санахгүй. Гэтэл, за, айдас хорон зом минь. Хэмээн Кэп түүний үгийг таслав. Чиний үг их энэрэнгүй, яг л шүлэг шиг сонсогдож байна. Гэхдээ үүнд чинь эрүүл ухаан баг байна. Чи дайсан цохогдож хажууд чинь Жаспер зангуугаан буулгачхаа зогсож байгааг их буун дүүрэн дарьтай байгааг хамгийн гол нь өнхөрсөн толгой бүрийн төлөө бид эднээс өр төлөөс нэхэх учиртайг алдар нэрийг байг гэхэд олзомогтой болох ёстой гэдгийг бодож үз. Үүний төлөө чи ядахта хагас цаг дуугүй байх ёстой гэв. Гэтэл мөрч үгүй би Мэйблийн талд байна. Цус урсаж боллоо. Бид сансандаа хүрч Ванда үнэнчээр зүтгэлээ. Эрхэм Кэп. Таны яриад байгаа тэр алдар гавьяа чинь эрэлхэг самбаатай ухаалаг Христ шүтлэгт дайчдад биш. Залуу офицерууд шин цэргүүдэд хамаатай юм. Хичнээн чи Менго байг хамаагүй хүний ам утгагүй хөнөөхн нүгэл хэлэнц. Сайн санаад хүн ямагт эрүүл саруул ухаанаар сонсож байх ёстой гэж би үздэг юм. Тэгэхлээр арийн албаны дарга Мюр танаа Франц нөхөр индианууд бидэнд хандан юу хэлэхийг сонсомоор байна. Миний нөхөд гинэ хэмээн тэр үл ис хийснэ. Дайнд санамсаргүй тохиолдлоор гарт нь орсны минь төлөө мөрчөө та Вангийн дайснуудыг миний нөхөд гэж нэрлэж байна гэж үү? Эрд үеэс аваад идүүгээ хүртэл олон алдарт дайчин олзлогдож байсан. Бид тэр гутамшгаас зүгтхэний тулд бололцоотой бүхнийг хийснэг эрхэм Кэп гэрчлэн гэв. Яг тийм. Чухам таан бол зүгтэх гэж Кэп амандаа өгүүлснэ. Яагаад гэвэл бид чадал мэдэн зүгтаач айтаах нуугцсан бөгөөд одоо тэгээдс маань өлссөнд хоржигнаагүйсэн бол одооч хүртэл тэндээ нүхэндээ шавоогоод сууж байх байсан юм. Үннийг хэлгээд арын албаны дарга та үнэг найсч шалмгаа байсан шүү. Та тэр газрыг яаж тийм хурдан олбоо? Би бүр гайхан биширч байна. Ажлаас хойш суудаг ямар ч залхуу далайчин таны тэр нөхөнд шургалан орсон шиг тийм шалмгаагаар хөлөг онгоцон дээр зайдуу нэгэн болон олж нуугдаж чадахгүй бизээ гэв. Тийм ээ. Тэгтээ та бас намайг дагалдсан шүү дээ. Төрлөгцөн заримдаан ухаан бодлыг давм гайлахгүй байдаг юм. Нэн гэхэд хүн нүхрөө яваад орчих нь гэсэн чи юу гэсэн өгөө хэмээн Кэпиг тачхинтал хөхөрхөд мөрччих гэсэн түүнийг дагалдан сурсан зангаараа мишилзэн зогсов. Тэрч байтугай Мэйблийн төлөө байдгаараа төгссөн хിവэрэ байсан Жаспер хүртэл өрийн ирэхгүй инээлээ. Тэгтэл Кэп тангэрод хардггүй хүнийг чөтгөрч хүртэл усан цэрэг болгодггүй юм гэж дэми хэлсэн үг биш. Ингээтэл одоо үргэлж газар шагаж явдггүй цэрэг гэж өр байдгүй юм шиг надад санагдах боллоо гэж. Гентин энэ хөвгөлтэй яриа Мюрийн хувьд хорсолтой байсан ч гэсэн тайван байдал тогтооход үлэмчхэн туслав. Кэп өөрийгөө ерөөсөн ухаалаг шог үг хэлчихлээ гэж бодоод тэнд байхсаа түүнийг нь үнэлсэнд сэтгэл тэний гол зүйл дээр буулт хийхийг зөвшөөрөв. Төр зур маргалдсны эцэст арал дээр байсан бүх индианы зэвсгийг хураан аваад үерийн их бууны оваа хараан дор бэхлэлтээс 100 ярд газар хөөн цуглуулв.
Мөрч доошо бууж очоод дайсан арлыг бүрэн цэвэрлэж дуусгах тухай болцлыг сонсов. Би болсон нөхцөл байдлаас болоод тэрхүү болцол хоёр талын аль аль нь хамаатай болов. Индианууд эсрэг талаас дөрөв дахин илүү хүчтэй байсан тул өөрчлөсөн сэргийлэх зайлшгүй учир шалтгаанаас бүх зэвсгээ тэрч байтугай худаг томагавка хүртэл хураалгах ёстой болов. Гүмүнсийн дуудаж занснаар болон өөрөө өөрийгөө өргөмжилдөгчлөн Франц офицер Ноин Сэнгли болцлын сүүлчийн зүйл ангийг бүхнээс эрхэмлэн үздэг командлагч гэдэг нэр алдарт минь цохилт болно хэмээн эрс татгалзлаа. Гэвч мөрч индианчуудын дэгдээсэн алан хятааны нэг бус удаагийн гэрч болж явсны хувьд тэд гарцаагүй болсон үед өгсөн амлалтандаа хүрхэн ховор гэдгийг мэдхийн хувьд өөрийнхөө байр суурийг говьвлтгүй хамгаалав. Тохиролцооны дараагийн зүйл анги түүнээс дутуугүй чухал байлаа. Кейп Мир хоёрын олж илрүүлсэн мөнөөх нүх юм уу агуйд сөрхий цагдан хорж байсан бүх олзлог тогсдыг Сэнглид өхөр болжээ. Тэгээд тэднийг авч ирэхэд дөрвөн индианууттай тулдаж байхад бишгүй гардаг зүйл амиа хамгаалах зорилгоор өөрсдөө газар шурган унснаас биш октоос шарахтаагүй байлаа. Хоёрынх нь хөл шалбарсан төдий байсан тул жагсаалдаа иргэн орох бүрэн боломжтой ажээ. Бүх зэрэг өөр өөрийнхөө бялтат буутаа ирсэн тул үүнийг харсан мөрч илт сэргээд явчихв. Дайсны зэвсгийг хурааж аваад суллагдсан олзлог тогсдыг гэрийн бэглэлтэнд оруулж харуул мана томиллоо. Үлдсэн цэргүүд нь алагджээ. Учир нь аль болох олон хойхтой болохыг хүссэн индианууд хүн чархсан цэргүүдийг тэр дорн цааш нь харуулцгаасан аж. Найрамдал байгуулах тухай урдчилсан болцол биелмэгц санаа амар явж болно гэж Жасперт мэдгдсэн тул тэр хөнгөн хөлгөө завинуудад зогсон газарт залж хүрээд эднийг дахин чирсээр салхирууд нь цутгалан давчирчээ. Тэнд бүх индианыг тэр дорн суман завинд суулгав. Жаспер завинуудыг гуртгуудаахан чирсээр арлаас бээр хертэй газараа байчаад урсгал дагуулан хөвөлөв. Индианудад зав тус бүрдэн зөвхөн нэг нэг сэлүр өгчээ. Гэвч тэд салхины чиглэл даган хөвсөөр өглөө гэхэд Канадын эрэгт хүрчихнэ гэдэгт залуу Ахмад эргэлзэхгүй байлаа. Дайсны бүх отрядаас арал дээр зөвхөн Ахмад Сэнгле, Гилбер, зуны шүүдэр нарл үлджээ. Франц офицер хит хитэн бичиг цаас төлөвлөж, офицер солтой тул цорын ганц ирэх бүхий хөнгөж өөрийгөө тооцсон дэслэгч мөрийн хамт түүн дээрээ гарын үсэг зурх ёстой байв. Харин Тускарора нар өөрсдийн саяхны анд ирокезүүдтэй нийлэхгүй шалтгаан байсан бололтой. Арал дээр бүх ажиллагаа дуусгаад тэдний хөлөглөн явах ёстой суман завиудыг бэлэн байлгаж байв. Үер улаан арстнуудын суусан завийг чирч отоход мөрч кэп 2 хэдэн хүнийг туслалцуулахаар авч баг цэргийн ихэнх хэсэг сүүлийн хэд хоног юу ч хийдэггүй тул өглөөний хоол бэлтгэх ажилд оров. Үер эзгүй байхад түүд галын дэргэд намжим хэвээрэл байлаа. Мөрч зай зав гарган дэслэгчийг эргэж мэблийг тайтгаруулах хэд гурван үг хэлж өөрийнх нь бодсончлон нөхчөж байгаа хүний санаа сэтгэлийг засах ямар нэгэн заавар зөвлөгөө өгөв. Тэр мэблийг багч болтугай үл залах гэж ятхан хэрийн бэхлэлтийг зайлшгүй хамгаалах шаардлагагүй болсны дээр охин эцэгтэйгээ хоёулахнаа үлдэг гэж бодсны үүднээс харуул манааг буулгажээ. Мөрч энэ бүх тушаал зааврыг гаргасны эцэст аялалд оролцогчдоос үлдсэн бүх хүн цугласан түүдгийн дэргэд эргэж ирэв. Энэ үед Жасперч хэдийн хурч ирээд тэдэнтэй нийлсэн байлаа. Энэ мэд тулалдаанд хатуучсан хүмүүс тэрэл тулалдааны талбарт байж байхдаа уян сэтгэлийг ерөөс мэднэ. Гэвч энэ удаа олон дайчин ердийнхөөс өөр сайхан өгүүлсэн хэрэг явдал болж байх зурт хээрийн бэхлэлтэд байгаа мэблиг сэтгэл зүрхнээсээ өрөвдөн байсан бөгөөд нэслэг шүхлийн эрмэгт тулчхаад байгаа гэвсэн бол ямар ч хатуу өрттэй зэрэг өглөөний хоолыг туйлын амтрахан идэх байсан бизээ. Мөрчиг хээрийн бэхлэлтээс гарч явах замд нь мьюр таарлдаж түүнд ямар нэгэн зүйл итгэн хэлэхээр хажуу тийш нь дагуулж яв. Харин албаны дарга хуурамч найрсаг зан гаргаж байгаагаас нь үзвэл далд санаанда овм их агуулж байгааг нь бараг төвгүй мэдэж болох вэ. Нүрний хөдөлгөөн болон гавлын хэлбрээр сэтгүүгийн шинчих нь сайтар боловсрон төгөлдөржөөгүй ухаан бөгөөд үнэн ба худал дүгнэлтийн аль алинд хүргэж мэдэх боловч ямар ч шатгаангүйгээр энэ их бал шиг үг их захгүй урсах нь худал хуурмгийн үнэнхүү баталгаа мөн гэдэгт бид итгэдэг. Мьюр тиймхүү хуурмаг элен талангүй зан гаргахтаа сурмаг агаад чингэж дүрдээ тоглоход нь түүний Шотланд үг хэллэг тусалдаг байлаа. Нарын албаны дарга Лунди болон түүний гэр бүлийнхний ачаар ийм зэрэг дэвт хүрсэн бөгөөд хошуучд ямагт тал засч иржээ. Хошууч Лунди хэдийгээр өөрөөсөө боловсрал хийгээ чадвараар дор хүний арганд автахааргүй хэрсүү нэгэн боловч
Ерөн хүмүүс Юнас болж зусартан бялдуучлах болов гэдгийг цаад үнэн учир шалтгааныг нь төв тодорхой мэдэж байлаач. Зусартан бялдуучлахыг нь өршөөнгүй хүлэн авдаг тэр замаас гацсангүй. Энэ удаа тэс өөр араншинтай шал эсрэг тесрэг хоёр хүн уулцсан ажээ. Мөрч гихнээ цагаан цайлган үнэн чулуун шударга бол арын албаны дарга төдий чинээ залхай бялангач худалч хуурмаг ажээ. Тэр хоёр хоёул айвуу тайвуу ухаалаг бодолтойгоор онцлог бөгөөд аль аль нь зөрөгтэй боловч энэ нь мөн өөр өөрийн онцлогтой. Мьюр зөвхөн өөртөө ашигтай гэсэн зүйлийн төлөө л зориг гаргадаг бол мөрч айх сэтгэл бол ердийн үзэгдэл бөгөөд ариун зорилгын төлөө түүнийг ялан дийлэх хэрэгтэй хэмээн үзэн. Миний туйлаас ирэх юм ант нөхөр хэмээн мьюр яриаган эхэлснэ. Энэ сүүлийн тулалдаанд үзүүлсэн гавьяануудын талаар та бидэнд улам ч их эрхэмлэгдэж алдар хүнд танд бүр ч их бэгдсэн шүү. Энэ нь гэхдээ таныг офицер болгон дэвшүүлэхгүй. Учир нь энэ мэт өргөмжлөл нь таны зан ааш таашаал сонирхолд нийцэхгүй болов уу гэж би боддгийн. Теглэж гисэн газар ч найдвартай зөвлөх вангийн үнэн чарьяат. Эний жигнэгшгүй гарамгай мэрэгэн буудагч гэдэг тань бүхэнд тодорхой. Ерөнхий командлагч өөрөө Америкт ер нь тань шиг ингэж их алдарсан болов уу гэдэгт би эргэлздэг юм. Та одоо хаа нэгтээ сууршиж насан эц болтлоо амар жимэр амьдрах яг тийм цаг болсон биш үү? Найз минь хойшин тавихгүйгээр одоо гэрлэж үз. Танд алдаргавьяны талаар санаа зовох зүйл байхгүй юм чинь. Өөрийг ол бодох цаг болж. Тэнгэрийн өршөөлөр та мэбл дүн химиг цээжнтэй наалдуулагтун. Тэгвэл та сайхан сүйт бүсгүйтэй болж одоогийнхоос дутуугүй нэр хүндтэй болно шүү. Би үү сонсох нь энэв харин албаны дарга. Таны амнаас ийм зөвлөгөө бас гардаг. Таныг миний өрсөлдөгч гэж хүмүүс надад хэлээгүй билүү? За тэр яах вэ? Би чиний өрсөлдөгч. Тэгтэгтээ бүр аюултай өрсөлдөгч байсан юм шүү найз минь. Би өдөө уултал нэг ч удаа маллуулж явсангүй. Би чинь 5 удаа сүй тавьж явсан хүн шүү дээ. Лунди намайг 4 сүйлсэн гэдэг юм. Би түүнийг нэсэргүцдэг юм. Үнэн түүний тооцооноос ч давсан гэдгийг тэр сэжиглэхгүй байгаа юм. Тийм ээ мөрч минь. Та нэгэн цагт өрсөлдөгчтэй байх нь байсаа. Одоо тэр чинь эцс болж байна. Мэйбл дэгэрлэх явдалд тань амжилт олохыг чин сэтгэлээ сайн хүсэе. Яаж мэдхүү? Дэслэгч амьд үлдчих юм бол таны төлөө хэдэн айтаахан үг би түүнд хэлнэ. Гарын албаны дарга нөхөрсөг сэтгэл гаргасан тань баярлалаа. Үнийг хэлэхэд надад таны өмгөөлөл хэрэггүй. Дэслэгч дүнхэн бол миний эртний амд. Дайны үеийн байдлаас авч үзэх юм бол эл хэрэг шийдэгцэн гэж би бодож байна. Мэйбл аав хоёр нь санал нэгтэй байг. Тийм болохоор намайг мэйблтэй нийлэхэд бүх 55 дугаар хорооч санд хийж чадахгүй. Харин хөөх юм уу эцэг нь үнэн сэтгэлээс хүсн тэмүүлсэн зүйлээ үзэж чадалгүй өнгөрчихвөл харамсалтай л байна. Гэхдээ л чин хүсэл нь бүтлээ гэж санаамор нүд аних болно. Айдтай мөрч минь ертөнцийг орхин одож буй хүмүүст айр дотны хайртай хүн нь түшиж тулах хүнтэй үлдлээ гэж бодох үлэмжийн тайдгарл болдгийн. Мьюр хатагтай нас эцэлхээс өмнө дандаа тэгж яардаг байсан юм. Тэгээд авганар ч нүүгээр бүгд сэтгэлээ туйлаас амьрлуулж байсан уу? Найз минь та чи яасан ичдэггүй хүм. Таныг ийм алей хүн гэдэгт би ер итгэхгүй байх байсан биз. Гэхдээ хорон үг хуучны амт нөхдийн харилцааг муутгах албагүй л дээ. Би мэбэлтэ гэрлэж чадахгүй. Тэглэгээд альва таата тохиолдолд түүнийг хүндлэхэд минь ямар ч хүмүүсийн дунд түүний болон таныг магтан сайшаахад минь саад болохгүй. Мөрчө гэвч тийм бүсгүйг алдсан азгүй эрд хохирлыг нь нөхөх юм хэрэгтэй шүү дээ. Дэглгүй яах вэ? Арын албаны дарга хэмээн цайлган сэтгэлд газарч хариулаад мэйблээс алхан надад хичнээн хэцүү байхыг бодохноо. Бидний гэрэлчсэн байхыг харах нь танд ч гэсэн амаргүй гэдгийг би ойлгож байна. Ингээвч дэслэгчийг таалал төгсвөл бид юуны өмнө хурмаа хойшлуулж таарна. Тэгэхээр таач гэсэн энэ завсар тайтгарч амжина. Хэдийгээр сэтгэл минь энлэн байлаач гэсэн би бием барьж чадна. Харин та надад таарч тохирох ажил өгч энэ бүхнийг мартахад минь тусалж чадна. Найз минь манай энэ удаагийн аянд тэр болгон бүх юм зүй зөксөрөн болоогүй гэдгийг та ойлгож байгаа шүү дээ. Би офицер хүн хэрнэ энд ердөөл сайн дурын цэрэг маягтай байхад надаас доод албан тушаалын хүн баг цариг командалж байна.
Хэдийгээр миний уур омог шатаж байсан ч гэсэн янз бүрийн шалтгааны улмаас бэ захирагтахад хүрсэн бөгөөд эх орныхоо нэр төр эрхэм дээдсийнхэн эрх дарахын төлөө тулалдаж байхад тань би команд болохоор тэмүүлж байлаа. Арын албаны дарга хэмээн газарч түүний яриаг тасалж та яагачгүй байхад дайсны гарт орсон тул санаа зовх юм юу байх вэ? Миний зөвлөгөөг сонсох түн. Энэ тухай баг дуус гэлээ. Мөрч бич бас хэрэг явдлыг мартах ёстой гэж бодож байна. Харин дээслэгч дөөнхөм айл хээдийн хор дэ комбат гэхтэн газарч ийс ойлгон. Юу гинэ? Гэв. Дээслэгч цаашдаа командлахгүй. Тэгэд ямар нэг баг даргаыг ялгуулсан цэргийн тэргүүн байлах нь ер дооч зохимжгүй. Цэцгүү цэцэрлэгтэл урган цэцгэлдэг, говьцэлд бол хорчийн хатдаг билээ. Би офицер хүн тул эрхэн идэх болсон гэж бодож байна. Цэргүүдийн тухайд гэвэл тэд зөрөлдөж зүрхлэхгүй. Харин эрхэм нөхөр минь танд одоо алдар нэр, мэбл, үүргэн бийлүүлсэн гих ухамсар гээд эрхэм хүндтэй бүхэн байгаа болохоор та миний авиасыг эсэргүүцэж бус, харин талархан дэмжигч болно гэдэгт би итгэлтэй байна. 55 дугаар хорооны цэргүүдийг командлах нь таны эрх гэж би бодож байна. Хэдийгээр таныг цэргийн олзлогдогч байсан, бидний ачаар суллагдсан хүнд захирагдахгүй гих залуучууд гарахч байлаа гэсэн үнийг хэн ч маргахгүй биз. Миний бодход таны хүслийг энд хэн ч няцаахгүй. Сайн хэрэг морьча. Амжилттай дайрч Францын завинуудыг олзлон авсан, хэрийн бэхлэлтийн хамгаалалт хийгээд Францчуудын бууж өгсөн зэрэг бас бус байлдааны ажиллагааны тухай илтгэл бичгтээ би таны гавьяг өндөр үнэлэх болно гэдгийг та сана. Миний гавьяаны тухай яриха болохтун. Ай модон доторч хэрийн бэхлэлтэнд ч миний хэн болохыг луунди амтахгүй. Энэ тухай генерал бүрч сайн мэднэ. Намайг бүгд урсгтун. Та өөрийнхөө тухай ярьсантан дээр. Бас Мэйблийн эцгийн гавьяг үнэлэхээ бүү мартахтун. Тэр ямарч байлаа гэсэн манай дарга хэвээрэн байгаа шүү. Бүх юм өөрийнх нь санснаар болсонд Мюр сэтгэл нэн хангалуун байсан бөгөөд хүн бүрийн хүчин зүтгэлийг үнлэн үзэн хэмээн амлжээ. Тэгээд тэд түүдгийн дэргэд цугласан хүмүүс дээр хурч очив. Освегоос хөдөлснөөс хойш анхудаа хээрийн албаны дарга цолоор илүү гихэн эрх дарахыг ашиглан баг даргаын хажууд тийшин тагуулан очиж одооноос эхлэн офицерийн зэрэг цолтой буюу мьюрт командлал шилжсэнийг тайлбарлан хэлээ. Энэ мэдээг цэргүүд даруйхан тайлбарлан хэлхийг тушаав. Хүмүүсийн санаа сэтгэл алдагдсан үед захирах ээлж солигдсон хэдий боловч ер бусын юм огт болсонгүй. Бүгдээрээ л түүнийг зүй зохистой шаардлага тавьж байна гэцгээж түүний тушаалыг хинч зөрчихийг ботсонгүй. Зөвхөн арын албаны дарга луунди хоёртол илэрхий шалтгааны улмаас эхлээд өөр тушаал заавар гарсан боловч одоо нэгэнт байдал өөрчлөгдөж тэр өөртөө ногцсон албан тушаалыг зүй ёсоор нь эдлэхэн зүйтэй гэж үзжээ. Цэргүүдч эл саналыг дуртаяа зөвшөөрөв. Тэр тусмаа дэслэгч дүнхэмт тохиолдсон золгүй явдал хэрв шаардлага тохиолдвол хангалттай тайлбар болох байжээ. 26 дугаар хэсэг төгсөв.